Ихэ Монгол улс байгуулагдсны 800 жилийн өдөр болон Genco Tour Bureau хувьцаат компани Хаус Дизайн студийн дизайнер Эрдэн Бэлгийн зураг төслийн дагуу Их эзэн Чингис хааны морьт хөшөөг босгох ажил 2006 оны 1-р сард эхэлсэн юм. Морьт хөшөөний их загварын 3 сар моделоос хэв авч томруулан ган төмөр хэсгүүдээр хэсэгчлэн бэлтгэхэд 3 сар 250 тонн жинтэй ган төмөр хэсгүүдийг тээвэрлэж авчран өгсөрч дуусгахад 3 сар нийт 9 сарын дотор буюу Их Монгол улс байгуулагдсны 20 жилд хөшөөт байгууламжийн хэсгийг хүлээлгэн өгдөө. Дэлхий дээр сүрлэг урам барилга урам баримлууд тоотой хэд байдаг. Үүний дотор морьт хөшөө харин олон байдаг боловч морьт хөшөөнүүдийн дотор одоогоор хамгийн томд тооцогдож байгааг нь дурдхан зүйтэй. Хөшөөний конструкц Монгол улсын барилгын түүхэнд өр дүмн байгаагүй өвөр мөц онцлог хийц байсан боловч бид тэр гүлэх зэргийн инженерүүдийн зураг төсөл Ур ухаанаар босгож чадсан юм. Баримлын хэсгийг 4 мм зузаан зэвэрдүгүй цэвэр ган хуудсуудыг эсгэж тусгай гаг нүрийн технологиор ямар ч завсаргүй ойж гагнаж дуусглаа. Одоогоор дизайны ийм өвөрмөц шийдэл байхгүй бөгөөд монголчууд бидний оюуны өмч болон батлагдсан урлагийн бүтээл уран барилгын дурсгал болж байгаа нь бахархалтай. Нүсэр том энэхүү байгууламжийг ахр богино хугацаанд бүтээн босгоход бүгд наримдах тард улс, Оросын холбооны улс, Герман, Солонгос, Чех, Монголын инженер техник барилгын салбарын шилдэг 500 гаад мэрэгжилтнүүд ажилласан ямархуу их далайстай бүтээн байгуулалт болсныг илтгэн харуулж байна. Хөшөөт цогцлбор нэхний ээлжинд зөвхөн хөшөө уран барилгаан хүлээлгэн өгч одоо орчны бүтээн босголт цогцлбор үйл ажиллагааныхан бэлтгэлд ороод байна. Хөшөөт цогцлбор нь бүрэн хэмжээгээр 2010 он гэхэд бүрэн дуусна. Монгол улсад босч байгаа энэхүү сөрөг хөшөө дэлхийн улс гүрнүүд анхааралтай ажиглан хүлээж байгаа энэ үед Монголчууд бидний сэтгэл зүтгэл төр засгийн омч мэрэгн дэмжилгээр их Чингис хааны хан хосгүй дурсгалыг мөнхөжүүлэх үүргийг Genco Tour Bureau хувьцаат компани бүрэн ухамсарлан ажиллаж байна. We'll be right back.
монголчууд бидний хойч үе дэнг үлдээхэд түүхэн цогцолбор өдрөөс өдөрт үн сэн орон сүндэрлэж байна.